Дараагийн үнэртээс бол манай аавын үнэртээс энэ бүр аймар гоё үнэр шүү дээ. Гэхдээ манай найзууд Нандаа Шнандын Эрдэнэ гэдэг найзаас нь өөр шижиглэдэг. Шнандын Эрдэнэ гэдэг найз маань аймар гоё зөөлөн үнэртэй гэдэг болох. Би бас энд аймар зөөлөн үнэртэй гэдэг дуртай. За. Тэгээд одоо би эхлээд том үнэртэй уснуудаа танилцуулах байсан байна лээ. Экстра. За, энэ бол яг надын хувьд бол яалтчгүй энэ яалтчгүй нэг л орно нэгт. За, энэ хоёрт. Энэ гуравт. Энэ дөрөвт. Савлгаа нь гоё. Энэ тавт. Биш, энэ тавт. Энэ зургаат. Тэгээд хэдэн үнэртэй уснууд хийсэн байна. За, ингээд part хоёр болцсон танд бүхэн. Би ингээд энийг авмаар хайрж байгаа. Бид нар хуурж байгаа юм. Алаан сайн. А яг үнэндээ цаг харж байгаа, ингээд та нарт цагаан харагдах. Бичлэг дээр ингээд цагаан харагдахгүй. Бид энийг хуульчаад бичлэгээтэй хуульчлаа. Ингээ хуульц ингээд ийм цагаан өнгөтэй. Тэгээд бид хоёрын ингээд <gasps> энэ бараг энэтэй адилхан биш. Энэ улаан саяны ингээд маацсан байсан, ингээд улаан сан ингээд бод. Одоо энийгээ ингээд жоохон ингээд буугаад энэ цавууг нь жоохон арилгачаад.